За, энд юу ирснийг харцгаая. Гар хурууны хэв авдаг. Тэгээд аймар том жаазтай юм байна. Жаазыг аягүй жижигхэн гэж үзсэн чинь ийм том. Тийм, энийг л айлгуутай аал гиз гүз гэж гаргачих тэр. За, ингээд энд нь хэвийг авах юм байна. Энэ болохоор иймэрхүү. Ийм цаг орж. Байна. Байна. Ийм гэрэлтэй. Тэгээ бас ийм бөмбөлөгтэй. Тэгээ бас дээр нь бичдэг. Үг бичих. Хоёр талдаа заасан. Энэ юу? Энэ хоёр талдаа наалтай байна. Үгүй, энд нэг охиныг хараач. Энд нэг охиныг хараарай. Энэ бүр ийм саван дотор. Юу? Цаасан урд дотор хийсэн байна. Наад чинь. Наадах чинь гипс биш. Зөөлөн материалтай нөгөө нэг баримлын шавар шиг юм шүү. Тийм байх, тийм байх. Зөөлөн баримлын шавар шиг. Тий. Орохоор. Тэнгүүтээ тэрнийхэн дотор талын энэгээр бодох юм байна. Ас ягаан хөлтөө. Энэ дээр юм тийм. За, энэ загвар нь хайл байна. Энэ юу вэ? Энэ шүү дээ. Загварны хоёр талдаа наалтай. Хоёр талдаа наал юу яах юм бол? Энэ яах юм бол? Охиныхоо зургийг хийх хэрэгтэй юм дээр. Аа, наа чинь харин зургийг хийх юм байна. Зургийг хийвэлж гаргаж ич ингэж хийх. Ийм юм байна харин. Энэ юу вэ? Тэгээ өөртөө гэхдээ хүссэнээрээ нааж болно л доо. Харин юу ямар энэ хараа. Ингээ ийм байвал зүгээр юм байна. Аа, хоёр хөлийг хамттана. Тийм. Тэгээд их өөртөө тэрийг тэгэл хүссэнээр л явах л та. Аа, яа, энэ орч. Энэ double side наах юм. Double side ер нь double side ер нь тавгаар л наах явчих. Хоёр төрлийн зав байсан шүү дээ. Тийм байна. Энэ дотор нь юу юм бол? Мэдэхгүй. Аа, юу ч юм шин шүү дээ. Ваа, энэ ямар хөөрхөн юм бэ? Гэрэлс чинь. За, материалаа хуваагаад нэг хөлний гарын эхийг нь авсан. Тэгээ өөртөө жижигхэн элдвэртэй болохоор чигд элдээд гар хөлийг нь зөөлнөөр дарж хээг нь авсан байгаа. За, хээ авч байгаа бичлэг маань устчихсан байна уу. За, тэгээ 2-3 цагийн дараа хатдаг болохоор нэг юм уу хоёр удаа хээгээ аваад болохгүй байвал дахиж нухаад хээг нь авч болдог юм билээ. Тэгээд аль болох бага сартайд нь авбал зүгээр санагдсан. Хөл гарынхаа хийгээд тэгээ одоо ингээд будаад боллоо. Бидний бичлэгийг үзсэнд баярлалаа.